1937 оны Улсын баяр наадамд 896 бохиролдоснаас Манлайбаатар дамжин сүрэнгийн зээдүү Дорнод аймгийн Гурванзагал сумын харьяат Баргын гэлэг 10 давж төрүүлэн арслан болж, Архангай аймгийн Хайрхан сумын харьяат Аат Лувсан жамц 9 давж үзүүрлэн зам цолон төрвэ. 1938 оны Улсын баяр наадамд 1024 хүчтэн зодуулсноос Архангай аймгийн Жаргалан сумын харьяат Эрен хавдах тэмээхэд төрвөт зан 10 давн төрүүлж, 1924 онд болсон хамгийн сүүлчийн 10 засгийн наадмын төрөвгөх Өвөр хангай аймгийн Тарагт сумын харьяат Банд зан 9 давн үзүүрлээ. Төрүүлсэн Төрөбат үзүүрлсэн банд нарт улсын арслан цол болголоо. Эрен хавдагт Төрөбат нь 1936 онд улсын зан, 1938 онд 33 тайдан төрүүлж улсын арслан болсон бохоо. 1939 оны улсын баяр наадам 512 бохороос Булган аймгийн Салингийн харьяат шин цэрэг төвдөн дорж 9 давж төрүүлэн улсын арслан болж, завхны урт гартал лавга арслан 8 давж үзүүрлээ. Урт гар тамхи лавга арслан 950 онд улсын наадмын 5-ын даваанд дайна начинтай барилдаж үнэнэ.